А яаж ч удаа юм уу тэ? Чад батгаад гарцсан арга. Ойц машины зарж болохгүй баха. За. Отон. Яаж ч удаа юм уу? Би хэлээ. За ойц гар очиж шүү. Аа за өнөөдрийнх бол хөрхөн. Хөр хэл юм байна. Юу ч нэ. За го. За. За. Го го. Оо болчихлоо. За ийж. Ой, хайчхад энэ, хайчхад энэ. За, нэ. Аа, оо, мөнхөө. Оо, за 2022 онд аа. За, наата гацуурн дээр тэгээ. 22 онд тэгээд. За. Орлого бол алж ихэнэ нэ дээ. За. За, манай охин аа. Охи байх гэж нэрэ. Охин л байгаа. Орлого, орлогын үед нэг жихнэрийн ам агдлаа гэдэг шиг тэгээ. А, тэгээ чи шинэ бүжиг сарсан яа. Тэгээ явж ирээд. Машин сарагаа ирсэн шүү дээ. Ой, ах чаа хүчтэй эргүүлэхгүй гэхтээ. Аяя, даа. Оо, яа. Ямар ца ах. Ах аймс татна. Хөл та хөл нүцгэн байгаа ч гэсэн ихэ. Сахарын хөл нүцгэн байгаа байх. Та би яа. За, тийч ээ. Яах гээд байгаа юм бэ? За, манай тийч их юм бол тэ. Аа, ингээд стрим дээр ч юм уу юун дээр ингээд машин унаалгуугаар алдартай. Я одоо бүгдээр арцгаая. Унгаадгүй. Тэгм болохоор яг одоо танаа subscribe дараа. Subscribe дараад би эргүүлсэн. Тэг манай YouTube channel бол манай миний stream нэрний хойно бүгдээр цэнхрээр байгаа. Тэгэд дарж ороод 100,000 subscribe амир ойрхон байгаа шүү. Тийм ч одоо 99 дэд явж байна. Бараа. Одоо надад 300 subscribers. 99 700 юм уу? Тэ 99 700. За го. Манай хөргөлтэй. Тийж Temuujin. Өнөдр өрөх үү? Гинү энэ хин бэ? Маргаш л хөргөн дээ. Мараш өрнө. Надаас яагаад машин хөл. За орлогын үед нэгдэж найз их юм агдах нь. Аа юм уу гац. За, одоо хин. За. За, явара. За, хөш. Над нэг санаа байна. Өнөөдөр хэдүүлээ TJ-гийн YouTube channel-ыг 100 мянга хэдүүлээ шууд энэ стрим дээрээ хүргэдэх үү? Аа? Юу ч бодчих юм. Я манай дүрлүү дүрчих юм чи. Дүрэх ба стрим дээр үүсчих. Өөрөх стрим дээрээ. Тэгвэл таны стрим дээр үүсчих дараа үүсчих. За аим сонлоо. За тэгвэл subscribe хийгээрэй. А болохгүй шүү. Тэж болохгүй. Таны ардаас ч шууд үргэлжлүүл тасаач. Таныг ардаас ч үргэлжлүүл тас. Ардаас үргэлжлүүлж асаана. Эсвэл маргааш. Яна темка ард засч юм шиг ямар нэг үг санагддаг юм. Нэг л сонир санагддаг шлээ. Ардаас ч нэг юм. Бүгд эргүүлсэн үү? Эргүүлсэн. За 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 яла. Бом. Эхлээд ч уусан юм уу машин устлаа. Үгүй ээ. Үгүй юм шиг. За. Эхлээд машин унгаа бол би цэдэг устлаа хэлсэн шүү. Йо, ца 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 ца. Йо. Өтөр яг хөө темк ах гараа авчлаа. Аа, уусаа гараа авчлаа. Ани өөрөө хийх гараа явууч. Йо. Э? Уу. Ца. Тэ офсайд гэдэг байх. Аа, за баярлаа, баярлаа. За, ойш манах. За, тэгээ. Энд энэ орч зогсож байна. Аа, дахиад замаар үргэ. Аа, за баярлаа, баярлаа. Йоо, йоо, йоо. За, баяр үргэ. За, баярч шүү. Патрах, патрах.